Премиум конкрет компания, алынусын стандартты нитсин, чанарта бетонды керегиликчетен ийлүүчү. Өндүр маркин бетон элдүрүлгөн технологиянын дагы угаж болуусун стандарттын шарты хамсын туукит материал хамгийн чухал. Темисби дөөрийн карьер, элис туукитин албарлык болуч, технологиянын дагы болуусун үйлдүрүлгөн нитсин. Туукитин электрон жингер кимжигитин бүртүүсүн дараа үйлдүрүлгөн агуулгуу руу тээвэрлэнэ. Тээврийн хэрэгсэл бүрт RFID Suris. Үйлдвэрдэрсэн түүхийд дахин бүртгэгдэж, лабораторийн шинжилгээнд орсны дараа үйлдвэрлэл орно. Бид өөрсдийн үйлдвэр түүхийн агуулгыг тусгайлан барьсан болохоор, боловсруулагдсан түүхийд материал дахин бохирдохгүйгээр үйлдвэрлэл шилжих боломжийг нээж өгдөг. Мөн цементиг хангалттай хэмжээнд нөөцлөн авдаг нь үйлдвэрлэлийг түүхийдээр тасралтгүй хангах нөхцөл байна. Бид Zoomline Cifa ижвэрэн автомат үйлдвэрлэлтэй бөгөөд цагт 120 куб метр бетон үйлдвэрлэх хүчин чадалтай. Мөн Америкийн нэгэн улсын хам болох болон Япон улсын төмөр төхөөрөмжөөр томруулсан ижвэрэн лабораторитон ISO 2009 стандартын дагуу сорилт шинжилгээ хийн. Мөн бүх миксер машинд GPS өрлөгдсөн захиалагч захиалсан бүтээгдэхүүнийг хэрхэн нийлүүлэгдгийг хянах боломжийг өгдөг. Захиалагч бүтээгдэхүүн тун барилгын талбайд очиж манай явуулын лаборатори шинжилгээ хийн. Ингэж бид олон улсын ASTM C24M стандартыг хангасан M900 хүртэлх маркийн бетоныг нээлттик. Барилгын талбайд манай суурин помп болон 52 метр хүртэлх цайд шахах хүчин чадалтай помп машинууд ажиллана. Премиум конкрет, премиум квалити.